Нийслэлийн үйлдвэрлэл инновацийн газар засаг дарганы хэрэгжүүлэх шагналыг 2016 оны 10 сард анх одоо нийслэлд байгуулагдаад одоо 2 жилийн хугацаанд бид нэлээдгүй ажлыг эхлүүлээд хийж явж байна. Засаг дарганы зөвлөлийн хурлаар ороод дэмжигдээд цааш иргэдийн төвчдөн хурлаар төсөвн батлагдсан дараа маш ахуй ажилласан байдгийг. Төрийнхөө хэмжээнд ч гэсэн мөн одоо шинжлэх ухаан бусад салбартаа ч гэсэн маш их одоо өргөн хүрээгээр ойлгож мэдэрч технологиг нэвтрүүлэхээр одоо салбар бүртээ хичээж ажиллаж байгаа. Ер нь инновац гэж юу юм бэ гэдэг талаар эхлээд ойлголтой болж байгаа бид нар өөрсдөө маш их тийм хугацаа зарцуулж зөндөө олон судалгаа хийж интернетээс маш их тийм хайлт хийсэн юм. Тэр ерөнхийдөө өөрсдөө бол ер нь нэлээд ойлголтой болж авсан байдгийн. 1000 залуучуудыг дундын офист маань хамтран ажиллаж 20 компаниг болохоор энэ таатай ажлын байраар хангаж ажилласан байна. Түүхтүүдээ цаашаа энэ залуучуудаас зөндөө олон санаанууд маш хурдаар төрж гарч ирсэн. Компанийн компаниуд бидэртэй хамтарч ажиллахын дотор орох бойдчихдох тийм хүсэлтэй байсан. Зөндөө амжилт гаргаад ингээд явсан байт юм аа. За ирээдүйд бид энэ инновацийн төвөөсө өшөө олон компаниудыг амжилттай бойжуулан гаргаж Азийн инновацийн төв болох тийм зорилтыг тавин ажиллаж байгаа. Анх одоо хүсэж тэмүүлж зорж исэн одоо ажиллах эхлэлийг маш амжилттай одоо тавьсан гэж харж байгаа. Энэ төв өөрөө шинэлэг шийдлийн уурхаа одоо залуучуудын санаагаа уралдуулах төвжээ. Оюуны одоо ах ундраг уурхаа болсон ийм төв гэдэгт одоо маш их итгэж одоо найдаж байгаа. Инновацийн төвөнд 570 м² талбайтай сууж ажиллах 7 өөр төрлийн байршилтай ба хүн өөрийн онцлог арга барил тохируулан хүссэн газараа сууж ажиллах боломжтой. Хамгийн их буюу 240 залгуур буюу цахилгааны оролттой. Хаб нэрийн ивэнтүүд өөрсдөө санаачлан зохион байгуулна. Үүнд олон нийт рүү чиглэсэн болон community буюу гишүүн рүүгээ чиглэсэн том жижиг янз бүрийн арга хэмжээ. Салбар салбарын залуустай зориулсан лабораторийг бий болгосон бөгөөд энэ талбараас технологийн шинэ хэрэг үеийг эхлүүлэхийг зорж байна. 3, 6, 7, 12 хүний багтаамж бүхий нийт 12 өрөөтэй. Үүнд бизнес инкубатор, хурдсуур хөтөлбөрдөг компаниудыг шалгуурлан бойжуулдаг. Инкубаторын эсэлт нь 2 шаттай өгдөг ба эхний шатанд компаниудын төслийг хүлээн авч шалгарсан төслүүдийг бич хэвэнд хийх журмаар шалгуурулсан. Нийслэлийн байгууллага гэдэг утгаараа Улаанбаатар хотын асуудлуудыг шийдэх зорилготой 2-3 гарааны компаниг мөн шалгуурлан бойжуулдаг.